Найзууд байгаа юу? Байгаа. Ухаантай, мөнгөтэй, царайлаг. Хэн гэдэг? Тэр Гана Зоригоо. Нэгэн эр хөлөг онгоцноосоо далайд уначихад. Тэгтэл акул загас эмзэг эрхтнийг тас хасчих гинэ. Мань эр хий самардаж байгаад алтан загас бариад автал цаадах нь нэг хүслийг чинь биелүүлнэ гэхээр нь миний эрхтэнг 1 метр урт аль болох бүдүүн болгоод өгөөч гэж хүсжээ. Загас ч зааваллаа гэтэл хажууд нэг юм хөвөөд гараад ирж. Энэ юу вэ гэтэл алтан загас наадах чинь түүний акул. Тэр чиний эрхтэн тахаад өгчихсөн юм. Бид нар нэг нууцлсан дугаараас залгаад тэнэг гэж тасалдаг байж шүү дээ. За, тэгээ яасан? Яах вэ? Дугаараа нууцлаж байгаад дурын дугаар руу залгаад чи өөрөө тэнэг гэж салгацсан.